Та бүхнийхээ нэрийн ямар амгалан галтгий сайхан амарцгааж байна уу? Монгол Улсын хөгжүүлэлтэй ТВ 5-д үзэн Монгол Улсын хөгжүүлэлт ток шоу ээлж дугаараа эхлэхэд бэлэн боллоо. Ингээд энэ оройн студид хүрэлцэн ирсэн зочны үзэгч та бүхэн танилцуулъя. Энэ оройн студид Арцсан намын дэд дарга Туван хүрэлцэн ирлээ. Оройн мэнд төргий. Оройн мэнд төргий. Урилга хүлээгээд хүрэлцэн ирсэнд баярлалаа. За. Тэгэхээр энэ удаад бид Арцсан намын дэд дарга гэхээс илүүтэй бас орон нутгийн хөгжилд хол анхаарлаа хандуулдаг хүнийнд нь хувьд энэ сэдвээрээс ярилцсан зүйтэй баха гэж урилла. Тэгэхээр нэвтрүүлгийн маань ирж Монгол Улсын хөгжүүлэлт ер нь Монгол Улсын хөгжил хаана байна вэ? Яаж хаана явна вэ? Гэдгээс эхлүүл. За. За мэдээж бүх улс орон одоо хөгжил рүү тэмүүлдэг тийм ээ. Хөгжил рүү одоо явах стратеги тактика боловсруулсан байдаг. Монгол улсын хувьд ч гэсэн тогтвортой хөгжил 2030. За тэгээс сүүлийн үед бас одоо манай намын хувьд ихэд одоо дараагийн 30 жилийн хөгжлийн талаар за одоо бусад улстай өвчнүүд ч гэсэн 2050-60 он гэдэг ингээд ярьж байна. Тэгэхээр энэ бол одоо төрөний минийс альч улс оронд байдаг. А тэгэхээр одоогийн яг энэ хөгжил ярих үед дээр эргээд одоо ардчилсан хувьсгал яснаас хойш 30 жилийн ингээд харахад Монгол улс хөгжсөн үү хөгжсөн тодорхой. Одоо дотоодын нийт бүтээгдэхүүн тийм ээ нэг хүнд одоо ногдох одоо орлого энэ төр гэд. А тэгтэл бас алдаа байна уу гэвэл байна. Тэгэхээр бид нар одоо өнгөрсөн алдаан дээрээ суралцаа давуу одоо олдтой зүйлүүдээ цааш нь үргэлжлүүлэх юм шаардлага байна л да. Тэгэхээр хөгжлийг бид нар дан ганц цаасан дээр биш маш зөв тодорхойлж тэгтээ бүгдээр оролцсон одоо ийм байдлаар тодорхойлж явахгүй бол алдаа гарвал улс орон даяар орон бүгдээр иргэддэг хохирдох нь бол тодорхой болчлоо шүү дээ. За тэгээд өнөөдрийн одоо таны асуултанд хариулахад энэ одоо Монгол улсыг дотор нь одоо юу гэдгийг төв суурин газрын за одоо ерөөсө товчхон ирэхэд Улаанбаатарын ба бусад гэдэг ингээд ангилчхад Улаанбаатараас бусад нь бол орон нутгад орчиж байгаа. Тэгэхээр Улаанбаатарт манай хүн амын одоо бараг 50% тийм ээ амьдарч байгаа. Улсын хөдөлгөхөр ингээд ер нь бараг ойролцоод хэмжээнд хуваагдчихж байгаа. Тэгэхээр хүн амын маань бас тал нь амьдарч байгаа хөдөө орон нутаг. За тэгээд одоо орон нутгийн дотроо аймгийн төв, сумын төв бүр хөдөө одоо малаа маллаа тариага тариад ногоо тариад амьдарч байгаа гэсэн ийм одоо хэсгүүдээс бүрдэж байгаа. Тэгэхээр энэ дээр хөгжлийг ярихад төрөө биелсэн ганцхан төр засгийн хэдэн хүн мэддэг биш иргэд нь оролцоод дунчтны одоо дарга нар оролцоод их хурлын гишүүд засгийн газрын сайд дарга нар оролцоод одоо бид нар бүгдээрээ хөгжлөө ярихгүй л энэ дээр алдаа гараад байна л гэдгийг сонцолч байна. Би ярихыг тэлсэн таник орон нутгийн хөгжил илүүтэй бас анхаарлаа хандуулж ярьдаг хүний нэг гээд тэгэхээр ер нь та хэллээ Улаанбаатар хот орон нутаг гэж хэлж чинь тэгэхээр хамгийн сүүлд орон нутгаар хэдэн хаагуур яв ер нь орон нутагт амьдрал ямар байна. За орон нутгаар бол би ер нь их явах одоо тийм за нэгдүгээрт одоо дуртай. За хоёрдугаарт их явждаг таардаг. Одоо миний одоо сонгож хийсэн ажлууд маань энэ орон нутгаар явах юм боломжийг бүрдүүлдэг. Тэгээд за амьдрал бол за ер нь дунд зэрэг л байна. За тэгэхээр ер нь бол бид нар энэ жилийн хавар маань тийм одоо онцлогтой коронавитой хавар болж байна. Тэгэхээр энэ нөхцөлөөс болооч төрөө нэг тийм ажинд үжин байна. За тэгэхдээ нэг одоо анзаргаж байгаа сайн тал нь бол манай иргэдийн одоо нүдний гал сэтгэлийн одоо хүч бол хэвээрээ байна. Хэрвээ одоо тэд нар маань нэг тийм зөв бодлого зөв одоо чиглэл рүү хандуулаад өгөх юм бол за дээрэс нь төр засаг маань иргэдийн аж ахуй нэгжтэй боломжийн тэгш нээж өгөөд саад болохгүйгээр ингээд чиглүүлээд өгөх юм бол тэд нар маань оо болно шүү дээ. Бас тийм муугүй байна. Бид нар хөдөлмөрлөн чадлна гэсэн тэр сэтгэлийн одоо гал нь байгаад би их баярлж байна. Тэгээд бас жоохон гундуу байх болоо ингээд төр засга буруутгаад ингээд янз бүрийн байдлаар ярих болоо гэсэн бас тийм биш байна. А тэгэхээр юу гэхээр Монгол хүн өөрөө ер нь тийм одоо дасан зохицох чадвар сайтай нүүдлийн одоо нүүдэлчдийн соёл иргэншлийн үлдэгдэл болсон тэр одоо дасан зохицох чадвар сайтай гентэй ийм хүмүүсийн хувьд бол дээрэс нь төрөө дээдэлдэг хүмүүсийн хувьд төрийнхөө одоо чиглүүлсэн чиглэлийг дагна. Тэгээд бид нар бол хөдөлмөрлөн амьдрна гэсэн ийм одоо итгэл үнэмшил сайтай байна. Тэгэхээр одоо бид нар яах вэ гэхээр нөхцөл байдал ийм байгааг одоо манай иргэд ялангуяа одоо хөдөө орон нутгад амьдарч байгаа сумын төв аймгийн төв ихэн тэнд дотроо төрийн албан хаагчид байна. За мөн одоо настаачууд одоо өрхийн тухайн өрх дотор байгаа бүх нийгмийн одоо төлөөллүүд ахмад настангууд ээж аав нар хүүхдүүд оюутнууд за мөн одоо хөгжлийн бэрхшээлтэй буюу одоо тусгай хэрэгцээт иргэд байна. За бүр жинхэнэ одоо
орон нутгата хөдөө малаа маллаад амьдарч байгаа иргэд энтер бол тиймэрхүү байна. А хаврын хувьд бол энэ жил бас жоохон хатуухан хавар болж байна. За тэгэхдээ яг бас нөгөө байдгал хавар бид нар одоо юу ярих вэ гэхээр орон нутагт цогц бодлого өөрөөр хэлбэл яг нэг юм бүх юм хоёр талтай а дээрэс нь бүх юм ингээд нар одоо дэлхийг тойрдог шиг ингээд тойрог байгаа. Тэгэхээр энэ тойрог дотор нь л бүх юм маш зөв голдролд нь зөв бодлогоор оруулаад өгчих юм бол тийм бас муу зүйл харагдахгүй байна. Хамгийн тулгымцаа асуудал нь юу байна хөтөө? Ханаа жишээ олж болох байл нэг юм. Болгүй яах вэ? За одоо ингээд би одоо Төв аймгийнхаа 27 сум за одоо 97 багийнхаа нийлэлдэр нь явлаа. За тэгээд ингээд харж яхад бол тэнд мэдээж малчтын хувьд бол үндсэн одоо гол хоёр орлогын нэг буюу ноолуурын орлого тасалдсан байдал харагдаж байна. Тэрэнд нь ерөөсөөл 30 жил бид нар энэ зах зээлийн нийгэм гэдгийг сонгоцоод зах зээлийн бус арга руу төр засах нь ингээд буруу шийдвэр гаргасан дээр маш их бухимдж байна. Өөрөөр хэлбэл зах зээлээр явж байгаа ноолуурын үнийг төрн тедээр авна гэдэг энэ хуучин социалист маягийн өөрөөр хэлбэл захиргааталтын үед хэрэгжилсэн аргыг хэрэглэх гэж оролцсон нь өөрөө маш том алдаа боллоо. Тэгээ ард нь нэг салбарын сайд нь уучлаарай гэдэг хэлээд ингээд орхичихно гэдэг нь бол эмгэнэлтэй. За дээрэс нь тэр алдаагаа засах гэж дахиад одоо урамшуул гэдэг 20 сая төгрөний урамшуул гэдэг ингээд ярьж байна. Энэ үнэхээр үндсэн одоо зөв цэг рүүгээ очих уугүй юу гэвэл эргэлзээтэй. Энэ бол харилцсан адилгүй хин олон яматай нь өндөр хин цөөнтэй баг гэдэг ингээд хуваарлалтын хувьд бол бас алдаатай юм. Зөвхөн тэгэхээр нэг бүх олддог орлогом тасалдаад ирэхээр тухайн одоо иргэний өрхийн төлөвлөсөн одоо банкны зээлийн төлөлт дараагийн худалдаа авалтууд гэсэн зүйлүүдтэй бүгдээрэн дэр нь цаад болчих жишээтэй. За хоёрдугаар хамгийн одоо за энэс одоо том хинч ярихгүй байгаа үндэсний аюулгүй байдал нөлөөлөх үс хэмжээний том асуудал хөдөөд бидний одоо нэгэн одоо алхмын цаана хаалга тогшиж байгааг ярихгүй байна. Энэ бол бэлчээрийн цөлжилтийн асуудал. Одоо таалхлагдал доройтл гэж ярих бол цаашаа шүү. Одоо бол ерөөсөөл малчд маань улаан одоо цөлтөр амьдрахад тун ойрхон ирсэн. А малын тоо олон болсон. Охтон зурманда бариулсан. За дээрэс нь шуурга болоход хөрсний хамгийн үржил шимтэй өнгөн хар шороо хөрөн шороо хөрс маань хийсэж явсан ийм байдал. Бороо ороод ч ургахааргүй болцсон үндсгүй болцсон тэр хөрс гэд. Энэ бол Монголын одоо хамгийн том аюул. Бид нар нүүдэлчин соёл иргэншилтэй ард түмэн тэрний гол үндсэн амин сүнс нүүдлийн мал аж ахуй. Нүүдлийн мал аж ахуйг бид нар үндсэн одоо суур болсон, фундамент болсон хөрсөн дээр, бэлчээр дээр эргэлдэг. Энэ бэлчээр байхгүй болохоор малчдын мал дээр эрсдэл учрна. Энэ эрсдэл нь нэг одоо ган, нэг жилийн ган, нэг жилийн зудны ар дээр одоо төсөөлшгүй том эрсдэл. Ингээд ирэхээр эргээд 2000 оны зуд энтер гэдэг шиг ингээд малчд орлогоосоо салах юм эрсдэл. Орлогоосоо салсан малчин төв суурин газар руу орно. Ингээд нэг нэгнээс юм тамийн тооны үлгэр гэдэг шиг ингээд тойроод явах юм бол энэ өөрөө маш том эрсдэл байна. Тэгэхээр энийг манай малчд ойлгоцсон байна. Тэгэхээр яаж гарах уу гэдэг дээр төрөний одоо сайн бодлого хэрэгтэй. А дээрэс нь бүх хүний оролцоо хэрэгтэй. Ганцхан төр засаг ирээд огтналж өг энэ бэлчээр сэргээж өг гэвэл энэ бол утлаа. Тэгэхээр дахиад хэлье. Зөв циклд нь л оруулаад өгч. Тэгэхээр энэ дэр бэлэн болцсон, хөрсөн бэлтгэгдсэн байгаа ухаарц ойлгоцсон малчид иргэд дунчдны дарга нар байхад бид нар энэ асуудыг шийдэж болно гэж харж байна. Шийдэл хамгийн чухал те. Тэгэхээр тань тийм одоо ч юм төлөвлөсөн ч юм уу одоо тийм ингэх гарч байна гэж хэлэх зүйл байхаа. А байлгүй хаа. За юу гэхээр ерөөсөө эцсийн нэгэн зүйл байгаа гэж би харж байгаа. Тэр нь болохоор энэ тухайн одоо хөрөн өдөр нутагт амьдарч байгаа малчид, тарилнч, ногоочин, фермери аж ахуй эрхлэгчид одоо энэ хүмүүсийн орлогыг нь л өсөх гэдэг өөрөөр хэлбэл ахиу орлоготой болох гэдэг асуудлыг нь л шийдэх тал дээр анхаарч байна. Тэгэхээр орлого гэд цаашаа харахаар нөгөө орлогч нь юунаас, малчид юунаас орлого олж байна? Ноолуураас, арь ширнээс, тийм ээ? Одоо маха борлуулаад орлого олж байна. Тэгэхээр энэ орлогын олж байгаа асуудал нь бити төр саад болж ингэж үн ханшийн унгаагаад махан дээр квот лиценз тавиад гадагшаа овоо нэг хятад, Орос, Казахстан, Араб, Иран руу гарч исэн юм ин бити ингэж
тэнэг шийдвэр гаргаж хаагач. Эдгэн нь явг. Тэртээ тэргүй жил болгон Монгол улс 71 сая толгой малтай, 29 сая толгой хэлтгч одоо малтай. Ингээд 71 сая дээр энэ жилийн төл нэмээд 100 сая төхөн шүү. Энэ их малыг бид нар илүүдлийн илүү гарсан малчтынхаа бүтээсэн тэр бүтээгдэхүүнүүдийг нь борлуулж өгөхтэй нь бити саадвал дааши бүр тэрийг дэмжиж өгөх ёстой. Монгол хүн Монгол улс жилдээ идээд идээд 10 сая хонь нэг сая орчим бод хүнсэндээ хэргэлдэг. Гуанзунгуудаа хэргэлдэг. Илүү тэр дахиад 14 5 сая илүү гараад байгаа мал чинь бид нар гадаа зах зээлээр борлуулахгүй энэ чинь иргэд тэндээ өвлчхөрөө нэг хөл одоо нэг хоньны дөрвөн хөл нэг ирүүчэн тийм ээ талхаж яаж идээд байна ингээд байна. А тэгэхээр ерөөсөө малчид маань олон мал маллаж өөрсдөө ядрааж зов зүдэр хобби байхгүй. Тэгэхээр тэр нь яагаад тэгэд байна гэхээр тухайн орлогын жишээ нь тухайнх гэдэг айл жилдээ 40 сая төгрөний хэрэгцээтэй бол тэрийг олоход нь 500 мал борлуулаад олж гэнүү 250 мал борлуулаад олж гэнүү гэдэг нь одоо бидний нөгөө орлого гэдэг дээр уягдчихад байна. 250 мал борлуулаад олж чадчихвал бид нар 500 хизээч өсөхгүй. Малчид тийм тэнэг болсон биш. Дээрэс нөхдөд өөрсдөө малтай хайртай байхгүй. Их орондоо хайртай. Бэлчээрээ ингээд сүудэд элсэн цөл болохыг хараад өрн өвддөг юм уу. Тэгэхээр энэ орлогыг нь л бид нар түүхий эдийн одоо болсруулдаг болгоё, өртөг шингээдэг болгоё. Одоогийн Монгол Улсын ерөнхийлөгчүүдэд бас нэг цаг үе төдөө ажгүй амд ажиллаж байсан. Тэгэхэд тэр үед бид нар энэ малын гаралтай түүхий эд бүтээгдэхүүнийг болсруулах үйлдвэрийг одоо тэцүүг нь хийгээ дарханд газрын аваад ингээд явсан. Харамсалтай нь маш удаж байна. Тэгэхдээ одоо ажил нь эхэлсэн ингээд эхлээд явж байна. Энэ бол сайн зүйл. 10 сая ширхэг богийн арс, за бас нэг 5-600 мянган ширхэг бодын арс, за 13 мянган тонн ноос, 3 мянган тонн ноолор юм ингээд болсруулах үйлдвэрийг хийж байна. Энэ бол нөгөөх нь л орох орлогын л нэмэгдүүлэх гэсэн санаа. Хоёрдугаарт ерөнхийлөгч гадаад явахаараа очиод энэ том том компани одоо Zara-гийн, Gucci-гийн боссуудтай уулзчихэд. Бүлгтэн Монгол Улсын ерөнхийлөгч яагаад ингэж байна гэхээр тэр брэндүүдийг дэлхийн хэмжээний брэнд үйлдвэрүүдийг Монголоос түүхийдээ авчаач ээ бид нар босруулаад өгье гэдэг л санаа. Тэгэхээр ер нь товчхондоо одоо бүх салбар дээр хэлэхэд орлогыг нь олдог тэр зүйлүүдийг нь бодлогоор үнтэй болгоод өгчөөч. Тэгвэл олчин малчин олон мал малх ногоочин тарайланчин одоо баг зүйл зараа чанартай чанарлуу явна. Төр зөгийн бодлого нэг цаг үед тооны араас тийм ээ одоо мянгатын уралдаан зарлаад явж исэн бол одоо нэг хонь нэг хурган олуусны дунд чинь тэдэг тедрүү нэг яманаас тэдэн грам ашигшим тал руу уралдаанаа одоо зарлж бодлогоо өөрчлөх цаг болсон. Аюул гэж таны хэлээд байгаа чөлжилттэй тэмцэх ямар арга вэ? За тэгэнгүүт дахиад эн чинь ийм болж байгаа. Яг уу ер нь бол дэлхийн өөрөө дэлхийн дулаар л гэд энэ зүйл бол бидний нэг талаас нь авчиж байгаа. Нөгөө талаас нь бид нар олон малаараа ингээд хоёрын өвчин зүйл дээр бэлчээр үнэхээр дороод чинь. Тэгэхээр энэ аюулыг гарах гарц мэдээж байлгүй яхав. Тэгэхээр одоо юу гэдэг баг багаар орлогын нэмэгдүүлээд ирэхээр малчид борлуулалтаа нэмэгдүүлнэ. Жишээлбэл бид нар чинээлэг малчин гэдэг хөтөлбөр ярьж байгаа. Энэ дээр юу гэхээр 90 хоргыг төлөг болгохгүй гэдэг л товчхондоо. Тэрний үгээр 3 сард гарсан хоргыг 10-11 сард нь амдийн жин мшэ голуудын дунд чи 15-аас дээш килограмтаал борлуулаад бай. Ойролцоогоор 100 сая төгрөг болно. Тэгэхээр эр төлөг болохгүй болоод ирэхээр хотонд хашаа хүртэл жижигхэн хариулга цомхон эрсдэл багтай хөдөлмөр хөнгөвчлөгдөн. Тэгэд бэлчээрийг бас 500 хоны төгөө 1000 хоны төгөө гэдэг чинь нэг дахин цөөрэх асуудал. Тэгэхээр энэ дэр нэг асуудал. За хоёрдугаарт энэ бэлчээр гээд байгаа энэ зүйл рүүгээ одоо уралдаж идээд байна. Өөрөлдөл нөгөө төрийн юм үнгүү гэдэг шиг ингээд одоо жишээлбэл манай энэ уртлын өчөлтөрхөн би нэг дундгой юм малчинтай таарлаа. Тэгэхэд Эрдэнэ талын айл энэ хүн манай Төв аймгийн Хөшгийн хөндөд ирдсэн энэ шин нисгийн хавар ингээд шавцсан нөгөө жоохон ногоон дөрчин. Үндсэн нутгийн айлын асуудал хүндэрнэ. Нөгөө нөхдөд жирээ төгөгд тогтддаг. Тэгэхээр тэр байж байгаа нутаг орны удирдлагуудаа малчт нь энэ хүмүүсээ ингээд явуулаач гэж шахна. Одоо бүр ингээд
портер дээр гэрээ барьцсан. Маш өрөвдөлтэй. Портер дээр гэрээ барьцсан тэрэн дээр өөр нэг юм одоо халахвчлаад амьдэрч дээ. Тэгэнт хүн ирэх хөөх гээд ирэхэр гоо хүмүүс бид нар эндээс ингээ нүүгээ явж яана гэдэг гэж хэлхийн тул. Чи харалта бид нар гэрээ бариагүй юм ачцсан явж байгаа өстө мал явахгүй байна гэд. Тэгэхээр аль алинда отор хийж байгаа хүн ч тэр байлгаж байгаа хүн хоёулаа эрсдэлд очираад байгаа хэрэг. Тэгэхээр одоо эрсдэлээс гарах юм болохоор дор дорно байгаа ногцсон өөрийн одоо сумынхаа нутаг дэвсгэрийг л дэвсгэрийн бэлчээрийг сэргээе гэдэг л асуудал. Тэгэхээр тэн дээр нөгөө охтно гээл энэ охтно үндсэндээ 4 хуруу юу 12 см дэш өвсөнд өөр устддаг ийм биологийн онцлогтой амьтан байхгүй. Тэгэхээр өндөр өвсөн дотор одоо үржил сайн явдггүй юм. Тэгэхээр бид нар бэлчээрээ сэргийх л асуудал. Тэгэхээр яаж хэрэг? А тэгэхээр нөгөө эзэнтэй болох хэвээр. Хүний юм хажууд байна. Энэ рүү бид нар эзэнгүй юм байна гэд ороод идээд байх биш. Устгадаг биш. А тухайн одоо сумын багийн иргэн гэхэд нэг баг дээр ихэд бид нар дээр үед голоороо гэж ярьдаг байсан. Амаараа гэдэг гэж ярьдаг. Тэгэхээр тэр хэсэг газрыг л тухайн малчид өөрсдөө хариуцаад юу сэргий. Тэгэхээр энэ боломжгүй зүйл биш. Ягаад гэвэл тэр чинь бид нар энэ бидтрийн бэлчээр бид нар нүүгээд оторлоод очих газар байхгүй юм чи одоо бид нар эндээ тухайн бэлчээртэй таарсан тооны мал маллий. А тэгээд энэ хэсгээ бид нар 1 жил өнжий. Тэрийг эзэн болсон малчтал чадна. А тэгээд тэрэн дээр нь харин орон нутаг тухайн одоо голыг энэ дөрвөн цэгийн хооронд энэ хитэн айл малчтын бүлэг хариуцаад ийм тооноос дээш тооны мал байхгүй ийшээгээ та нар өөрсдөө сэргээгээрэй гэдэг ингээд эзэнжүүлээд өгөх юм шаардлага байна ма. Дээрэс нь түрүүний миний хэлсэн дахиад орлогон дээр ирж байгаа. Гаргаж байгаа энэ миний үйлдвэрлэлийн мал гэдэг бол миний үйлдвэр. Өөрө өсөд төрнхийн эрээр ноолуур ноосоо ургуулдаг чинь дахин нөхөгддөг байлаг байхгүй. Энийг эрхэлж байгаа малчдын бэлдээд өгсөн тэр органик хүнсний бүтээгдэхүүн хөнгөн үйлдвэрийн түүхийн хоёрыг нь л үнтэй болгодгийн асуудлын төр шийдэд өгч. А тэгтээ сохороор үнтэй болох гэж байгаа ингээд өнөөдрийн шиг юм том алдаа гаргаад өнөөдөр айл болгоны одоо орны хөндөд шуудаан чигцэн ноолуураа борлуулж чадахгүй нөгөө зарчих байсан үннээс нь нэг дахин үн нь буурчихсан одоо байдал хэвгүүл байна. Тэгэхээр ер нь бол эцэст нь ингээд дүгнэж хэлэхэд орлого талыг нь л бодлогоор дэмжиж өгч чи тэгэнгүүт нөгөөдөл чинь олсон орлого яаж хуваарлах уу юундаа зарцуулах уу эрүүл мэндтэй юу хүүхдийнхээ боловсролдуу ая тухтай ийм одоо орчинд өөрөө сайхан амьдрах уу гэдэг энэ манай малчид өөрсдөө ногоочд өөрсдөө шийдэж аа хилж ин орлох өсгөх нэг одоо шаардлага байна гэж юм. Тэгэхээр ер нь орон нутагт ажлын байр ямар байна? Ажилгүйдлийн төвшин. За ерөөсөө л юу штэ ажлын байр бол одоо орон нутгийн нэг номерийн асуудал ажилгүйдэл мөн. Аа тэгэхээр тэрний үг хэлэр ямар ч судалгаа тооцоогоор ингээд харахад ажлын байр, ажилгүйдлийн нөгөө тал ажлын байр. Тэгэхээр ажлын байр гэхээр энэ дээр нөгөө нэг одоо юу гэдгийг бас л бодлогын асуудал гарч ирж байгаа юм л та. Нөгөө орон нутгаа сайхан хөгжүүлээд одоо сайхан бэлчээр хөгжчихсэн тийм ээ. Цогцтой юм аж ахуйг нэрхэлдэг энэ бодлогыг явуулаад ирэх юм бол ажлын байр нэгдүгürt нэмэгдэнэ. Өөрөвлөл эрсдэлтэй болон олохгүй юмнаас хүн залхаж шантраад гар яваад өгчихнэ. Хоёрдугаар Монгол шиг ийм нүүдлийн соёл иргэншилтэд дэлхийд ганцхан байдаг ийм одоо сонгодог нүүдэлчин онгон зэрлэг байгальтай ийм улсын хувьд л нөгөө орлого олох их ус нь бол аялж болчлохгүй. Дотоодын гадаадын аялж болчл. Өөр хаан ч яваад бид нар дураараа 500 км хөдөө тахиж чадахгүй л хэвчихгүй. Тэгэхээр ийм газар дээр бид нар ахаал нөгөө үндсэн байгаль дэлхийгээ л сайхан байлгахчул энэ ахуй соёл байгалийн сайханд аялж болчл юм. А устгах юм бол улаан цөл элсэн цөл төр хин үүсэх гэж ирэх юм тийм ээ. Тэгэхээр энэ бол нөгөө эргэл нөгөө нэг ярьсаар гол нэг цэг дээр ирээд байгаа нь хөдөөний тухай орон нутгийн хөгжил ярьж байгаа учраас хөдөөний тухай гол асуудал нь бол газар бэлчээр байгаль. А дахиад тэр нь нөгөө талаар болохоор саяны таны хэлсэн ажлын байр ажилгүйдэл гэдэг чинь өөрөө хэлбэл орлогогүй л болохгүй. Тэгэхээр орлоготой яаж болох вэ гэдэг ингээд л ийм нэг хоёрхан цэг дээр л анхаарал хандуулад явчихад юм байна. Тэгэхээр одоо юу гэдэг цаг бага байгаа учраас бүгдийн нарийн тайлбарлах боломжгүй. Тэгэхээр энийг тойрч суугаад ярья. Малчид ойлгоцсон нүүгээд отор хийгээд
газаргүй юм байна гэдгийг ойлгоцсон. Ийм үед өөрөө өөрийнхөө ямийг л тортохгүй л одоо тэр хөөгдөө дотор хийж байгаа явж байгаа айл дээр бид л очиж чаддаг. Очихаар үнэхээр зүрх зүсэд хөгшин, хөвөө, хүүхдтэй шуухтайгаа машины кабинд явган нүцгэн тэгэл мал нь явахгүй. Эндэр тэгэхээр энэ ийм байдлыг малчд мань хүсэхгүй. Тэр байгаа газраа эзэмших одоо эзэм болж хөгжүүлэх л асуудал. Зам дагаж хөгжил гэдэг. Тэгээ орон нутгийн хөгжлөөр харахаар мэдээж зам дид бүтцсэн. Яригдах хэвээр тий. За зам дээр ч бол одоо тэгээд мэдээж яг уу бас хөгжлийг бид нэг үе өндөр сайхан том том байшингууд замаар төсөөлдөг байсан. Энэ бол зөвхөн нэг тал нь. Тэгээд цогц хөгжил бол хүнээ өрх гэрийнхээ хөгжлийг тэтгсэн энэ өрөл хүн нэг тохгүй. Монголд байгаа 3 сая гаруй дархан хилтэй одоо нэг хилтэй өөрийн гэсэн Монгол банктай ийм улсын хувьд эхлээд хүний Монгол хүний эрх ашиг гэдэг зүйл нэг номерт л тавиад яваад байна. Тэгэх юм бол бид нар улсын хөгжилд ингээд хүн чинь нэг боломжтой нэг орлого нь олчоод илүү жоохон мөнгө гарахаар аваа заа нэг гайгүй овцсомс чи заа нэг гайгүй юм аваад ичи гэдэг шиг эсвэл гайгүй байшанд ороод амьдэрчи технологийн хөгжлөөс энэ нэг шийдлийг нь авчи гэл ингээл өөрөө ингээ хөгждөг юм том. Тэгэхээр бид нар зам харгуй бол хөгжлийн үндэс мөн үгүй мөн ялангуяа манай Улаанбаатар хотыг бүслөрдөж орчих төв аймгийн хувьд бол энэ байршлын маш том давуу талыг ашиглаж сая 500 мянган үнэтэй Улаанбаатарыг түүхийд хүнсээр хангах юм боломжтой байршилтай улсуудад бол энэ гэлс авцраад борлуулчих дэд үтц бол маш чухал. Харин энэ шиг ингээд нэг тийм жишээлбэл дархны зам те яаж яана одоо энэ шиг байж бол болмооргүй л байна. Тэгээд Арц намын дэд даргын хувьд одоо Арц намын удаагийн сонгуульд өсөлтийг өрх бүрт гэж одоо урагдчихулж байгаа гэж байгаа. Тэгээд өдийн аудитын газраар мөрийн хөтөлбөрөө одоо хинуулаа шалгуулад болцсон учраас сурталчилгаа хийлээгүй гэсэн ерөн зөвөр нэг том мөрийн хөтөлбөрийн цөмийг хилж болох байх л та. Тэгэхээр яг одоо бидний яриад байгаа энэ орон нутгийн хөгжилт гэдэг ч юм уу энэ бүх зүйл мөрийн хөтөлбөрт байгаа юу? Юу яаж тусагдж байгаа? Тийм яг нөгөө гол цөм нь саяны тань хэлдэг өсөлтийг өрх ер нь болохоор нөгөө нэг альва зү бид нар ингээд өсөөд байна. Одоо засаг залхатлаарлаа шүү дээ. Эдийн засаг жил болгон төсөлттэй төсөлттэй. Тэгэхээр нөө өсөлт нь хүний кармаар орохгүй тий. Өрхөд мэдгэдэггүй байхгүй. Тэгэхээр өрхөд мэдгэдэг өсөлтийг л хийж өгье тий. Аа дээрэс нь одоо нөгөө долларын ханш гэж ярихаар тий. Одоо 16 оны 7 сард 1909 доллар одоо бараг 2900 төгрөг явж байна. Тэгэхээр эн чи өөрөө нөгөө аж ахуй нэгж өрх рүү орж байгаа орлогыг л нөгөө манах чи импортын харатуулс тэгээд хэрэглээ импорт ихтэй. Тэгэхээр эндээс нь л хулгайлчаад байгаа хөөх. Тэгэхээр юу өсөлт мантай. А дээрэс нь бидний үед инфляцийг 1% дээр авчиж болж исэн. Одоо инфляц хэд болсон мэдэнгүй. Ямар ч бас 2% доор орсон баг. А дээрэс нь энэ намын мөрийн хөтөлбөр гэдэг зүйл бол мэдээж бүх хүн рүү чиглэсэн учраас бүх асуудлыг нэгтгэхийг зорддог. А тэрэн дотор гол одоо поинтууд нь бол за жишээлбэл орон нутгийг ярьж байгаас хөдөөр үхэхэд бэлчээртэй холбоотой асуудал. А дээрэс нь энэ чинээлэг малчин гэд хөтөлбөр энэ бол орон нутгийн манай малчдын анхаарал их татж байгаа. Тэр юу гэхээр 500 толгой одоо хонь 500 үндсэн суурин 500 юмтай айл дээр нь ямаа орно хэсэг адуу өхөр орно ингээд нэг айл яаж жилд 300 сая төгрөг хүртэл орлого олох вэ гэдэг ийм л хөтөлбөрийг ирээдүйдээ хий. А тэгтээ энэ дотор нь бол 5 ушуун малаар нь задлаад дид хөтөлбөрүүд болгоод түрүүний миний хэлсэн хонь гэж хэлэхэд эр төлөг гэж байлгахаа болий. Эр одоо суваа мал байлгахаа бай. Хурганд нь борлуулчаад бэлчээрээ хамгаалын хөтөлмөрөө чимний эрсдлээч хай гэдэг жишээ нь. А тэгэхээр нөгөө эн чин жишээлбэл манай Төв аймгийн одоо Баян цагаан сумд байдаг улсын авраг малч одоо бачаргалах гэхэд жил болгон хурга борлуулдаг. Өнгөрсөн жилийн хурганы голуусны дундаж 17 хил гэдэг жаа. А борлуулсан үнийн бодоод үзвэм 100 сая төгрөг. Тэгээд хургануудаа борлуулч нь үндсэн суурь аваад л чин заа зэм хойноо зарчна. Охин хургануудаасаа сүргээ нөхөх чанар сайтайгаа шидэд аваад л бүстэний болчихно. Цомхоо малтаа тэгэл эрх хавар
болдгороо болон хонд ургалаад намар борлолчоод ийм л одоо юу гэдгийг аль аль тал руугаа бодлогын ийм зүйлийг хий. Тэгээд энэ дэр нь жишээлбэл одоо тэмэн дээр гэлтэхэд Монгол одоо тэмээ өмнөх нийгмийн үед бол нэг 500 мянган орчимтой, за дээд талдаа 800 мянган хүрсэн гинлээ. Тэгэхээр энэ тоо хүрээд ирцэн. Өнгөрсөн жилийн жилийнхээ тоолох 480 мянган тэмээтэй болсон. Тэгэхээр тэмээ өөрөө тийм одоо юу гэдэг нь бэлчээрт халбахтай юм амт. Тэгэхээр дэлхийн тосгүй одоо ингиний сүүнээс гаргаж авсан хураас уу одоо 70-аас 100 долллараар зарагддаг хураас уу бид нар Монголдөө үйлдвэрлэл гаргая л та. Тэгэхээр тэн дээр нөгөө говийн аймагуудын малчдынхаа орлогыг нэмэгдүүлэх ийм асуудалч бид нар сүүгээр нь ганцхан одоо ингиний хором хийгээд литр 5,000-аар зардаг биш өшөө тийм үйлдвэрүүд байгуулаад тэнд сүүгээ тушаагаад тэрүүгээр нь хураас уугээ гаргадаг малчд ч гэсэн ингинийхээ сүг 60,000-аас дээш төгрөгөөр литр нь борлоо. Энэ иймэрхүү маягийн ийм хөтөлбөрүүд дээр тэгээд эцэст нь өсөлт чинь яаж өсөхөөр орлогыг нэмэгдүүлж үснэ. Амьдрах орчингийн одоо амьдралын чанарыг нь дээшлүүлж үснэ. Тэгэхээр энэ булганыг л өрх гэрлөө оруулчих. Тэнд өрх гэрлөө оруулахаар ахмадууд руу орчин, хүүхд рүү орчин, оюутан руу, ээж аав руу орчин. Тэгэхээр өрх гэдэг нэг ийм одоо цогц айл дотор л бүх нийгмийн одоо насны давхаргын төлөөллөд орсон энэ айлууд дээр л гол поинт цэгээ өгч. Тэгэл өрхөн өсөөд нөгөө иргэн баян бол улс уян гэдэг зарчмал байхгүй. Тэгэхээр бүх одоо өрх бүрийн гишүүн болгоны одоо сайн сайхны төлөөл бүх зүйл чиглэнэ л гэж харагдаж байна. Тийм үүсэлтэй цогцол гэсэн үг. Та ингээ мал гэдгээр ясан түр ер нь манай монголчууд бол өрх тусгаарлаж байгаа хүүхдүүдтэй мал тасч өгдөг гэдэг ч юм уу. За залуу малчдыг малжуулах төсөлгээд нэг хэсэг хэрэгжүүлдэг гэдэг ч юм уу байсан шүү дээ. Тийм. Тэгэхээр тэр мөрөнтэй ойролцоо ер нь хөтөлбөрөөр хэрэгжих нэ гэж ойлгож байна. Тийм. Одоо өрх бүрийн амжиргаа дээшилсэн. Тийм. Гол одоо ачлууд нь бид нар нөгөө тоо хөөсөн одоо өсөлт рүү биш чанар руу явуулсан өсөлт. Тэгэхээр тэр тий цөөхөн малаас нэгжээс гарах ашиг шимийг дээшлүүлж олох орлого олоод авчи. Олох орлогоо нэмэгдүүлээ. Энэ бүх талдаа ашигтай. Билчээрдээ ч ашигтай, хүнээ ч ядрахгүй. Дээрэс нь энэ нөгөө юу гэдгийг хөдөлмөр эрсдэл талаасаа ч гэсэн аюулгүй болоод авчиж. За ерөнхийдөө бидний нэвтрүүлгийн цаг манд дуусах шиг хандж байна. Тэгэхээр миний асуухаггүй та бас нэмж хэлэх зүйл байвал ер нь ингээд өнөөдөр яриагаа дүгнээд хэлүүлтэй. Ер нь бид Монгол Улсаа хөгжүүлэхэд орон нутгийн хөгжил юу нөөс чухлаа. Тийм учраас орон нутгийг хөгжүүлэх одоо ямар арга зам байна вэ гэдгийг ерөнхийдөө бид ярилцлаа гэж. Тийм. Ер нь бол тэгээд улсын хөгжил гэдэг нь мэдээж чухал. А тэгэнгүүт энэ юунаас эхлэх вэ гэхэлэр бүр одоо ямар ч том мөрөн булгаас л эхлээд олон булаг нийлэл гол тэгэл мөрөн болдох шиг тэр Монгол улсын хөгжил Монгол хүнээс эхэлнэ. Дээрэс нь Монгол хүний амьдарч байгаа тэр Монгол өрхийн хөгжлөөс эхэлнэ л гэж ингэж хэлий. Тэгэд төр засаг нь төр засаг шиг байя. Иргэдийнхэн амьдралд саад болохгүй бай. Зөв шийдвэр оновчтой алдаагүй шийдвэр гарай. Одоо нөө хүмүүс ч үсэж штэ. Дэмжид одоо гайхуулдаг юм аа гэхэд бити гай болоо. Хүмүүсийг аль хэдийн олч хорлгон дээр нь буруу шийдвэр гаргаад ингээд нэг өдрөл 7 өдөр нэгдэх шиг ингээд дагсан алдаатай шийдвэр дээрээс нь улс төрчсөн шийдвэрүүдийн бити гаргаач. Иргэдийнхэн орлого амжиргаа талтай юм дээр нь бол улс төрчөд ах шаардлага байхгүй. Тэгэхээр дор бүрнээ хичээ хуучин манай иргэдийн одоо ухамсар өөрчлөгдсөн байш шүү. Өөрсдөөсөө юм шалтгаална гэдгийг иргэд маань ойлгодог болчих. Дандаа дээшээ хараад билэн унаа дэрэсэ гэдэг юм бас байхгүй болсон байна. Бид нар оролцож, ягаад гэвэл бидний амьдрал, бидний хүүхдийн амьдрал учраас бид нар оролцож шийднэ гэдгийг нь ойлгосон байна. А дунчтны дарга нар, сумын, багийн, аймгийн дарга нар бас энд маш өөр гаралтай шүү. Ганцхан сайд дарга, их хурл, төрийн гур өндөрлөг гэж харах биш юм байна. Ингээд Монгол хүн одоо энэ коронагийн үед ч гэсэн ингээд бас нэг бүгдээрээ нийлээд юмаа дагаад ингээд тайван ингээд ажиллаж амьдарч болж байгаа шиг нэгдээд энэ улсынхаа хөгжил рүү явуул. Юу ах вэ? 3 саяхан хүн тийм ээ ийм баялаг нутагтаа орны хөвдөл одоо нэг нүдийн бүлтэтэл
сайхан амьдруулаад авах боломж бүрэн байгаа. Тэгэхээр хэдүүлээ хамтдаа хичээж хамтдаа шийдэл гаргаж чиж Монгол улсаа хөгжүүлнэ л гэж хэлэв. За баярлалаа. Энэ сайхан үгээр нэвтрүүлгээ өндөрлөе. Урилга хүлээгээд хүрэлцээ ирж үзэгчдээ бас санал болгоо хуваалцсан танд талархсан илэрхийлье. За баярлалаа. Анхаар үнцэн үзэгчдээ талархсан илэрхийлье. Монгол Улсын хөгжүүлэлтэй ТВ 5 дэх эзэн Монгол Улсын хөгжүүлэлт ток шоу ээлж дугаараа өндөрлөө. Өнөөдрийн зочин Арц намын дэд дарга Туван байлаа. Бигмар гаргийн мэнд төргөө үзэгч